Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2023 оны 1-р сарын 9-ний өдөр Улсын хурл өргөн мэдүүлсэн ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлэлцэх хэсэх асуудлыг нийгмийн бодлогын байнгын хороо 2023 оны 1-р сарын 10-ний өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Хууль санаачлагч Монгол Улсын хурлын 2021 оны 106-р тогтоолын 1-р хавсралтаар баталсан Шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлэх хүрээнд Монгол Улсын урт дунд хугацааны хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичих туссан тохиолдолд ашигт малтмал газрын тосны салбараас бусад салбарт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллагын гадаад ажилтны ажлын байрны төлбөрийг хөнгөлөх хөтөлбөрийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага Монгол Улсын иргэний гадаадад хөтөлбөр эрхлэх эсвэл дадлагчахад нь зуучлах үйлчилгээ эрхлэх тусгай зөвшөөрөл олгох, сунгах, дүтгэл зүүлэх, сэргээх, хүчингүй болохтой холбоотой эрхээ зөвшөөрлийн тухай хууль заасны дагуу шилжүүлж болохоор хуулийн төслийг боловсруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар улсын төсөвт нэмэлт ачаалал үүсэхгүй. Монгол Улсын хурлаас баталсан шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлэх эрхцэн үндэслэл бий болно гэж хууль санаачлагч үтсэн бөгөөд хуулийн төслийг парламент цэгмийн сайтад байршуулж иргэд олон нийтийн саналыг авч эхэлсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн Мөнхөг Оюун Чимэг хууль хэрэгжиж эхлээд удаагүй байхад нэмэлт өөрчлөлт оруулж байгаа зайлшгүй шалтгаан ажиллах хүчийг дотоодоос хангах дэмжих бодлогын талаар улсын хурлын гишүүн чин зориг гадаадад ажиллах хүч илгээх зуучлах эрхийг хувийн хэвшил төрийн бус байгууллагад шилжүүлэх нь зохистой эсэх гадаадад ажилтан ажилуулах ажлын байрны төлбөрийг хөнгөлөх чөлөөлөх хүрээг хавтгааруулж байгаа нь хөтөлбөр эрхлэлтийг дэмжих сангийн орлогыг бууруулах эрсдэлтэй эсэх талаар улсын хурлын гишүүн Одон Туяа ажлын байрны хөнгөлөлт чөлөөллтийн асуудлыг заавал хуульчлалгүйгээр засгийн газар уян хатан зохицуулалтаар шийдвэрлэх боломжтой эсэх улсын хурлын гишүүн Бэйсэн гадаадад ажиллах хүчийг илгээхдээ ямар журмаар зохицуулж байгаа талаар дотоодын ажиллах хүчний хомсдлын талаар 2022 онд хэдэн иргэн зуучлаар явсан болон 2023 онд хэдэн иргэн явхаар бүртгүүлсэн талаар болон тэдний эрхийг хамгаалах чиглэлээр хийгдэж байгаа ажлын талаар асуулт асууж хариулт авлаа. Хуулийн төсөлтөд холбогдуулан улсын хурлын гишүүн Бэйсэн хөтөлбөрийн насны залуучууд гадаадад ажиллахаар явж байгаа тул дотооддоо ажиллах хүчнээ бэлтгэж ажлын байраар хангахад анхаарах талаар санал хэлсэн болно. Ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь буюу 83.3% саналаар үзэл баримтлалын хүрээнд хэлэлцхийг дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлэлцэх хэсэг талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За хэлэлцэж байгаа асуудалтай холбоотойлон чуулганы уралдаанд оролцож байгаа албан тушаалтнуудыг танилцуулъя. Хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Төмөр Баатарын Аюур сайхан, Хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны төрийн нэрийн бичгийн дарга Гомсрынгийн Өнөр Баяр,